Монголын спортыг үндэсний спортыг дэмжигч нүүдэлчин групп жилбэр ажилтай албаачдынхаа дунд спортын наадам зохион байгуулдаг уламжлалтай. Энэ жилийн үед нүүдэлчин группийн спортын наадам тус группийн Мондолон Дред компани 20 жилийн ойн дэрэмжт болон явагдаж байгаагаараа гол онцлогтой. Өнөөдөр Монголын үйл өрчний өвлийн соёлын төвөрдний спортын танхимд хэлсэн спортын наадамд нүүдэлчин группийн төлөөлөн удирдах зөвлийн дарга Монгол улсын гавьт эдийн засагт чүхэрт нүүдэлчин группийг үүсгэн байгуулагч барилга хот байгуулалтын дэдсайд Ламсүрэн нүүдэлчин группийн ерөнхий захирал бүтэд нарын тэргүүтэй хүндэт зоч төлөөлөгчд оролцож Мондолон Дред компани гүйцэтгэх захирал төвшин жаргал спортын наадам албаасаар нийлээ. Ер нь манай нүүдэлчин групп нь бол одоо ажилчдынхаа одоо эрүүл ахуй, амьдрал, спорт гэдэг нь одоо өргөнж одоо арга хэмжээ авч явуулдаг энэ бас нэг үйл ажиллагааных нэг хэлбэр нэ. Спорт урлагийг байнга дэмжиж явуулдаг эрүүл ажиллагааны хэрэгжүүдийн нэг юм байна. Мондолон Дред компани 20 жилийн ойн дэрэмжт нүүдэлчин группийн ажилтай албаачдын спортын 7-р наадам өнгөрсөн 7 хоногт эхэлж 7 спортын төрлөөр хүргэлжилж байна. Спортын наадмын дартс, бильярд, шатар, ширээний теннис, 100 бодолтой ам зэрэг төрөлд аваргууд тодорсон бол өнөөдөр волейболын төрлийн тэмцээн эхэллээ. Спортын наадамд энэ жил эрэгтэй 10, эмэгтэй 7, нийтдээ 17 багийн тамирчид өрсөлдөж байна. Спортын наадмын сагсан бөмбөгийн тэмцээн маргааш өглөө эхэлнэ.